Мини будаа агшаагч. Маш хурдан хугацаанд будаа агшаах авсаархан будаа агшаагч. 1 литрийн багтаамж бүхий өнгө үзэмжтэй мини будаа агшаагч нь зайлшгүй таны гал тогоонд байх хэрэглээ. Учир нь мини будаа агшаагч нь ердөө 15 минутанд будааг ширхгээрээ салсан амттай болгон агшаана. Салахын аргагүй амтат будаагаар та кимбаб, хуурга гээд төрөл бүрийн хоолыг хийх боломжтой. Хичээл сургуульдаа яарч буй хүүхдүүд ч өөрсдөө хоромхон зуурт будаагаа агшаагаад хоолоо бэлдээд гарч болно. Мини будаа агшаагч нь будаа хийх хэмжүүртэй сав, халбаг, тусгаарлагч тавгтай. Тиймээс та будаагаа хэмжин хийж тусгаарлагч тавганд хачир болоод мах ногоог хийгээрэй. Мини будаа агшаагчаар та дам будаа агшаах бус бүрэн хоол хийж болно. Мах ногоогоо жигнэн болгоод хоолоо амтархан идээрэй. Та хоёр төрлийн мини будаа агшаагчаас сонголтоо хийнэ үү? 220 вольтоор гэрийн нөхцөлд ашиглах будаа агшаагч. 12 вольт буюу машины тамхины асаагуурт хийн ашиглаж болох мини будаа агшаагч. Машиндаа ч бас будаа агшаагаад хуургай идэн замын уртыг ажралгүй давах боломжтой. Хурдан хугацаанд амтат будааг ширээнээ тавьж төрөл бүрийн будаатай хоолыг үр хүүхдүүддээ зориулахад мини будаа агшаагч туслана. Аялал зугаалгаар гэр бүлээрээ салхинд гарахдаа та мини будаа агшаагчийг авч яван халуун хоолоор хайртай хүмүүсээ дайлаарай. Бага хугацаанд ихийг амжуулан амтыг бэлэглэгч мини будаа агшаагч.